Өвөрхан аймгийн 900 сүмөөс чөгдсөний түүхт 80 жилийн өмнө зөрүлэн сүсэгтэн олныхоо сэтгэлийн цэнхэр хадгаар Монголын анх дугаар богд өндөр гэгэн занвадрын номын өргөг бүтээн байгуулж 21 дарих язгуурын таван бурхан өндөр гэгэн занвадрын номын дүрийг гэгэнтний хүй зөвлөж их болсон төрлөх нутаг 900 сүмэнд анх удаагийн залж бүтээн босголоо. Очсон, дэмжсэн, оролцсон та бүхний хишиг буян аривжих өндөр гэгэн занвадрын батуршил өргөх дан шиг наадамд таныг хүрж байна.